Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За би өнөөдөр та бүхэнд Zhiyun брендийн Smooth Q2 гээд градусны дүрс тогтворжуулагч гимбалыг хэлүүлээ. Q2 гимбал маань бусад гимбалуудаас ялгарх хамгийн гол давуу талууд нь юу гэх юм бол 5 төрлийн ажиллах горимтой. За бусад гимбалууд бол 3 юм уу 2 байдаг бол энд бол 5 төрлийн ухаалаг горимтой. Тэгэхээр тогтворжуулж ажиллах хөнгө золтой гэсэн үг. За мөн бусад гимбалууд дээр байдаг бас нэг онцлог давуу тал нь юу гэх юм бол Vortex буюу 360 эргэлдэж зураг авдаг давуу талтай. За Q2 маань ерөөс нэг joystick-той, нэг асааж унтраах туршлагатай. За мөн рек дарах, зураг авах гэдэг юм баттай ерөнхийдөө юм 3 батн. За нэг joystick-той гэж болгоно. За энэ joystick нь мөн баттон болдог, мөн joystick болж салдаг ба. За энэ баттон дээр нэг дарах юм бол ажиллах горимууд нь ингэж цолигддог. За fan follow. За тэгээд lock mode, follow mode, pop pull range mode. За мөн Vortex mode гэдэг ингээд модууд нь солигддог. Хэмжээний хувьд айгүй жижигхэн. За 9.21 см-ийн хэмжээтэй. За ерөнхийдөө бол гар утастай харьцуултаа гарах юм бол гар утаснаас чүү айлгүй урт өсөг. Мөн нүдний шилний дайтай хүүд айгүй авсаархан. За хэдийн юм жижигхэн боловч 260 г хүртэлх жинтэй. За бүхэл төрлийн утаснууд дээр асуудал ажиллана. За жишээ нь одоо энд тавьсан байгаа утас бол Pro Max байна. За энэ нь болохоор 208 г хэмжээтэй утас. За энэ утасны дээр бол төр гайхалтай тогтворт ажиллаж байна. Материалын хувьд гэх юм бол хөнгөн сагааны хайршаар хийгээд бариулыг нь силиконоор бүрдүүлсэн байгаа. Силикон материалаар. За ингэхлээр гартаа сайн барьцалдаг болсон. За үүнээс гадна ийм гарт барай явахаар зөөлөн эвтэйхэн юм гоо шийдэлтэй болсон байнамаа. Дүүрэн сэнэгээрээ бол 14 цаг хүртэл ажиллана. За мөн батарейг сольж болдог гэдгээрээ бас давуу. За энэ доотлол нь ингэ тайлагдаад тэгээд батарей Zhiyun брендийн 3 батарей хийгээд буцаагаад ингэ запас батарейтай яваад хэрэгэд яваад байж болно гэсэн. Гэхдээ энэ нэг дүүрэн сэнэгтэй батарейгаараа бол 14 цаг хүртэл айгаа урт хугацаа байгаа. Бас нэг онцлог нь гэх юм бол утсан дээр тань дуудлага ирэх үед заавал унтраах шаардлагагүй. За энэ арын моторыг хөндлөн болгоод за 1 секундын дотор ингээд цаалж нийлдэг юм quick release switchтэй. За энэ нэгээрээ ингээд уцаа салгаад уцаараа ирсний дараа буцааж уцаа энэ дээр тавьж ингээд дараад за буцаа ингээд хивийн тавхал гимбалтаа урдын ажил хивийн л ажиллаад байна гэсэн. За өөр дээр ийм C type-ийн оролдолтой. За энүүгээрээ бол батарейгаа сэнэглэнэ. За 2 цаг сэнэглэхэд бол батарей нэргүүдэд дүүлж байгаа. Apply гэдэг аппликейшн байгаа. За Apply аппликейшнээр ороод ухаалаг зурглуудыг хийх боломжтой. Жишээ нь time lapse, hyper lapse, за панорама зураг авах, техник үйлдэлүүд хийн. За үүнээс гадна авсан дүрс бичлэгээ бол өөр дээрээ засах, эдитлэх, за дуу оруулах, текст оруулах айгүй энгийн амарханаар засах боломжтой. За fan follow-ын хэвтэй болон уртааш тэнхлэг нь төгжигддэг. За ийм ажил горим байгаа. За энэ дээр за яаж гоё дүрс авахыг харуулъя. За би энэ хүнийг ингээд тойроод дүрс авах гэж байна. За энэ мөшгсөн тал руу камер эргэдэг. Тэгэхээр би алхангаа мөшгөж явна гэсэн. За ингээд joystick дээр нэг дарлаа. L мод уу. За ингээд тэнхлэг нь төгжигдэн гэсэн. За тэгэхээр хажуунаасаа зураг авах үед бол их ашигладаг. За би энэ хүнийг хажуунаас нь ингээд даг зураг авна. Тэгэхээр миний гар ингээд хөдөлсөн ч яг тэр чигтээ явна гэсэн үг. За тэгэхээр энэ хүнийг дагаад би хажуу тишээ алхан гэсэн үг. За Vortex буюу за 360 эргэлдэж зураг авдаг горим ажиллах гэж байна. За энийг ажиллуулахын тулд fan follow дээр байх үед 2 дарах юм бол ингээд шууд шилждэг. Эсвэл pop буюу одоо pull range мод дээр байх үед 1 дарах юм бол мөн шилждэг.
Vortex горим л байгаа. За энэ бол 360 градусын эргэлдэн зураг авна. F буюу follow гэдэг ажлах горим дээр тайлбарлая. За энэ нь болохоор босоо болон за энэ хэвтэй тэнхлэгээр ингээд гарын алсаар дагаж смут юм хөдөлдөг байгаа. Харин энэ тэнхлэг бол ингээд түгжигдэнэ. За хэрвээ pop буюу full range mode тавих юм бол энэ тэнхлэг ч гэсэн ингээд гарын алсаар дагаж хөдөлнө. За энэ нь болохоор бүх тэнхлэг дагаж хөдөлдөг гэсэн үг. Харин follow нь болохоор зөвхөн босоо хэвтэй мөн энэ босоо тэнхлэг дагна. За харин энэ уртааш тэнхлэг нь бол ингээд түгжигддэг. За ийм хоёр ялгаатай бамаа. Q2 гимбал маань зөвхөн хэвтэй тэнхлэгээр ажилладаг. Хэрвээ та босоо тэнхлэгээр ажиллуулахыг хүсэж байгаа бол босоо тишээ дарахал за ингээд босоо ажиллана. За Q2 маань мөн дагах модтой. За хүний сарай, за амтан, хөдөлгөөнд бид за хөдөлгөөн бус бидээ за ямар нэг юмыг дагуулад за таниулаад дагуулчих юм бол тухайн бидийг голдоо дагаа авчдаг ухаалаг горимтой. За нэг ажиллуулахын тулд за энэ хөө айкон дээр дарна. Тэгэхээр энэ улаан болно. За тэгсний дараа дагуулах гэж байгаа бидийг сонгоно. За би өөрийнхөө сарайг бол ингээд сонгож өгье. За одоо миний сарайг авцсан байна. За тэгэхээр одоо би гимбалыг хаашаа хөдөлгсөн ч миний сарайг дагаад салахгүйгээр ажиллана гэсэн үг. Салат. За одоо гүүндээ